Зөв цаан хүүхдүүдээ чигшгэн заадаг. Ингээд юу ийцэн эпизод эхэлцгээе. Өө Бас би л ингээд биг нүбтэй болж анхны байгаа. Биг анхан шатнаас оролцогчтой болж байгаа. Тэгж яагаад би дараагийн эпизод төр ч юм уу эсрэг талд нь олж байгаа даалж гинэ. Угаасаа нааг ялах юм байхгүй. Би мэдрээд байгаа өөрөө. Одлоо одлоо. Хөөе. Мисс Сацурья ягаад ганцаар болчихо. За зөв эхлэе. Ирээдүгээ дараг хэлчихв. Ирээдүгээ дарцгаа. Чи хитүүд авсан тийм. Ирээдүгээ дарцгаа. Ирээдүгээ дарцгаа. Одоо за би ирээдүгээ дарцлаа. Би мюзик он болгохыг. Hostile creature. За эхэлж дээ. Гой газар төрөөсөө хэлээ дээ. Яана хэлээ. Элсэн цөлжтэй ягаасаа хэлээ. Тэр их юм байна. Захан энэ хоёул ер нь кил хийх гэл явж шээ заяа хүмүүс таарал араас нь хөөгөл нууд нууд гэж байна. Надагс юм уу тогч come on. Алё чи хаана вэ? Тэр эс хуржрээ ав. Энийг ав. Хурдан доош ухаараа гэж аваа. Хэппи гороо. Хөө юу 800 байд. Чи жоохон 500 500 руу очичих гэсэн. Тэвлээ. Гэс ажилтаа багс юм аа. Энд юу иш дуулна хоол иш. Ингэвэл багс юм аа. Оо би нэг явахтаа нэг ганц хоёр хоол авна замаараа. Нааш өөрөд төр. За оо дайж хар. Тий яг хүрлээ. Би нудрагаараа зөвчөө. Тэгээд чи угаасаа Монгол хүчтэй зөвхтэй. Бак штэй. Чи угаасаа хар бор ажлыгээс орцсон болов. Хар бор ажлыг нь хийж юм. Аа. Хим мод зөхөө явж юм. Би мод зөхөөгүй байна одоохондоо. Мод зөхөр хийлээч аа зөө. Туулаа байна. Хөөе алюминий мод байхгүй штэй яах вэ? Хойл амар уулан дунд байна. За энэ алюминий мод авах шүү. Бах бахан туулаа байна. Эндээс бол нэг алим бол гарна уу? Туулаа алаад ашиг өгдөг лөө. Хэрэггүй туулаа алах хэрэггүй. Хөрхөрх юмтай нэг удаа өршөөч. Хойд бүр захтан төрцөн байна гэхүү. Өчгдөрөх шүү гоо. Өчгдөрч арай ойрхон байсан 700 дээр байсан. Чи 500 500 дээр очих гэсэн. Би 800 800 дээр л гүгэж авах ярасан. Явчил. Самара нэг мах болох гэсэж байна. Алтхна. Бордер хаана явж байна? Шэ би ресурс пак аягт. Нэг стерл юм байна. Тэгтээ яах вэ? Нэг ресурс пак л юм байна. Орон доо. Тэ зүгээр ах уу? Бөө нэг Apple. Yes. За өчигдрийг бол Apple тах гэнэ айлаа. Тэгтээ ганцхан надад зориулгдсан л да. Аа. Sorry. Анатай алим хэрэггүй. Ягаад би нүүрч цусаа гүйлгдэг үү? Төв юу би тэр өдөр чинь жоохон ядарсан байсан юм аа. За би хаашаа явах вэ? За би чам руу гүчээд үү. Хамаа гараа гүйжл. Би 500 таарч байна. Тэнт нэг алюминий мод авах шиг бас. Оо замдаа нэг ганц хэрэг гахаа. Алуулт махав. За зми махч дүүрэн байна да. За нэг ядч ганц нь альчих. Хүмүүс таарлт бол хэлээр хоёул хойноос нь. Гүйш. Заа энэ нэг агуу энэ биш хэлтнийг орж аяр ногоотлаа. Аяр ногоо. Крипперт өхөвтэй. Тэгч тэр дарын ногоо юм бах юм юу юм бол крипперийн бах та. О крипер биш бали. Цухта цухта хэрэггүй. Ер нь ойртгоо бол газраал. Шороогоо төдөө хөрхний. Ой нэгч алим алга байна да. Оо энд алюминий мод зөндөө байна уу? Хаана заа би чам руу очихлоо тэгэл. 600 500 дээр дүүр. Гахаач дүүр. Шин зөвөрөл яс. Би нэг хэдэн коул очи гэсэн чинь пик акс алгаа надаа. Хоёлаа ягаад андаа захад төрт юм бэ? Хүн болгол тэг төрч байгаа хоо. Ойр авчи хүн байна уу? Хараа. Ойр авчи хүн байна. Өнөөдөр ээ хүүрээ стар өөрөөр энэ төр. Ойн бахан чануэн ихрвэн яагаад ингэж их ихнийхээ юм дээр ингэ цусаа алдаад тийм ээ танарч байгаа та агуур бүгд дайрчаад байт юм хайш тийм шүү агуур жамархан хайр нь болохгүй битэр шиг ойн туулаад ороод ах шиг байна тий 500 л гүйж байгаа малгай оо миний майнкрафтын дүнээр амар суулга надад чангалаа цэцэн бэ скайп залгаад суларцсан биз цаана би гахаануудаа ч олж харлаа Тэгээ нэг 500 500 дээр барыг ирчин да. Энд гэдэг нь энэ юм байх та. Чиний мод чинь ярээдс мод чинь л ах та бодвол за. Оо энэ нь яг дүүрэн байна уу?
За би энүүгээр хэлчих яагаад. Чи доош ухаж ухаж 500 500 эсвэл 600 500 төрч юм. Заавал тэг рүү ойртох шаардлагагүй заяа очирно. Наадад ч угаасаа Мэний тийг алахар яваа шүү дээ. Чи яага фол дамеж авч байгаа юм бэ? Фол дамеж авчлаа. Өсөрчлээ цайлгантай. Нүүп. За яах вэ? Гэ баг адад дээ тийм аа. Хаалаас толгойн давчихсан гэс. Өөрө баг алдгүй юм шиг ирж байна. За яах гайгүй. Энд стор өрөөр өглөө. Тал цэст болсон байгаа шүү. Юувээ өндрөөс өнөө хүчлээ. Жижи цусан дөхөлтөө гэж сануулдаг байж байгаа даа. Наа чи ганцаар байсан хүн билүү юу лээ? Наа чи юу л та? Хоёул байсан. Тэр хүн л зааж өгөөгүй юм л да ажиллах нь. Тийм бай. Нэг алим олчлуулна. Баярлчих гад байх юм. Тэг. Коолч болохгүй шүү. Аяр нөтгөө. X-ray асаад юм уу? Оо. Чи чи X-ray асаагач даймд олдгоо юм шүү дээ. Даймд оллоо. Түрүүлчихэ. Би оо за тэрийг ярьж яах вэ? Тэгэхэн Oh my god ёо. Туулаа шít. Хүн гэж харлаа шít. Яаж байгаад туулаанууд нэг хүний хөлийн чимээ гаргадаг вэ? Тэр зөв би явлаа. Юу олдохгүй. Туулаа мөршиг авч болтгүй юм болоо. Контор дээр гүйж байгаа юм шиг. Мөршиг дуурдаг шít. Гэтэ. Нэг бол үхэр шиг дуурж болдсон юм байна та. Мүү мүү өнтөр гээд. Туулаа чинь дуурч чадахгүй шүү дээ. Нэг дуурдаг л байлаа. Энэ виллеж өч чи олсон юм аа нэг. Олоогүй шүү дээ. Өө чааваса. Муу юм байна чи. Солиод ахын байхгүй шүү дээ. Виллеж руу ороод чи тэр ном мом ин авал та. Өө зөчөө. 30 30 левлийн энд чинь бинчэнд бол хангалттай шүү дээ. За би олсон юм аа тий үлдээсэн чи. Чи яага үлдээж байгаа юм? Хотла надад үлдээсэн чиг шиг. Арэ арэ. Өөд баха түүхий төмсөр чи яах вэ? Төмсөр яах вэ? Оо, хурдлээ би ухаадс чинь юунд төрөл төрчих. Юу? Нөгөө юу хэлээ өчтөр би нэг лава маван дундуур яваад, нэг хоёр хавцлын дундуур яваад байсан. Ревино. Тэг хавцал дунд ороод ирчихсэн. Бити өвчээрээ дээ. Тэг амтан байна хараа. Амтан байхгүй л хэдэн кол байна. Үний дэцэх бай. Чи айр интер олоогүй л байгаа юм уу? Айр олсон шүү дээ. Хэдэн минутын дараа юу эхлэх юм бэ? 4 5 минут юм байна. Чамаг үрж ирэнгүүт бүх юм өгөл халаалгаа да. Чи галтгооных хөөс тээ. Бич жоороо. Энэ номын сан хаана нэ? Одоо номын сан алга шүү дээ. Сургууль дотор алга байлгүй дээ. Сургууль нь хаана нэ? Тэгэл алга байна. Энэ хогийн oh my god яг файл тал дамж авахгүй ч шин. Хогийн юу байна? Village байна. Энэ номнуудын эсвэл хүн автсан байх. Чаан явж явах чинь яагагүй юу? Хүмүүс тарлаагүй. Чаан харагдаагүй дээ. Баглаад л би нүдэд нэг гүц юм аа. Тэгтээд тахар. Нүдэд бооцсон байс. Эхгүй салхишараа шуураад нүдлүү юм араас алахгүй. Оо хамаг юу? Мах тосчлаа. Чамд мах байхгүй. Чи махгүй явж байгаа. Чи мах тань явах хэрэгтэй. Чам мах байхгүй. Надад юу хэдэ? Арай арай хотлоо л надад зөндөө мах аа. Зөв чи нэг айрын чон дуугарч шít. Энэ чаныг тэгж байгаа дараа. Энэ айд айд ирэх болж байна. Чи миний доор байгаа юм уу? Хайш юм бэ? Болоо. Чи миний доор байгаа юм байна. Ойлголоо. Айлхад би ухсан газар руу гараад надаа crafting table байхгүй. Pickaxe X. Ивтерчлээ. Моо юм бэ? Аа моо юм бэ? Ахадлаа. Чамаг чинь гайгүй хурдан өрөөд ирэх юм болоо гэж бодсон ч. Ирцэн байгаа шүү дээ. Хаана вэ? Би энэ ухаж гарч ирсэн газар таа шүү дээ. Мод авч дээ. Байж чи хаана вэ? Чи гараад ирсэн. Аа би дээр мод авч дээ. Мэ. Гараад цэгдэх юм. Арай. Ма энэ оолыг ав. Билэг. Йоо би цагаан болсон биш махаг. Аа, одоо орцсон. Алдаж байгаа их юм гэж бод заяо. Оо. За.
Би ч аваа тэгж айлмаар тийчээнэ. Чи хаашаа явчих вэ? Чи бахан алим авахгүй л явж байна. Тийм ээ. Надад тэр доошо буух сонирхол болго. За би нэг пикакс хийж аваад. 1 минутын дараа эхэлтээ шүү. Намайг алуул бол чам дээр шүү. Чи на алимаар өөрийгөө тийчээгээ л явчих заяа. Чам дээр шүү. Энд нэг ревин байна шүү дээ. Чи 11 руу буучи. Наа чи юм олдох уу? Угаас хойд 11 руу л явна шүү дээ. Би чифтлэл явж ий. Хүмүүс харагдвал бас. Би энэ чи хэвтийм халаагаа тэл та төр зүр. Тэж л та. Юма халанга энэ чи нэг юм ухчих ил та. Цаг хугацаа чам хүлээхгүй. Майн хийгээд эхэллээ хаппи димитри. Яхо. Apple ундгуу те. Тэр тэр нэг айлцаа. Дахиад нэг Apple олчих уулна. Чамайг тижээчих гээд тах юм. За за би 11 л болох юм аа. Энд чи өлегтэй байна. Apple хаях юм уу? За нэг байхад тэгээ чиний цусгүй чи идэх үү? Би угаасаа махран штэ. Миний цус гүвхгүй шүү дээ. Одоо гүвхгүй шүү дээ. Би гүдгүү хак ашиглаж байгаа. Тэнт нэг айл авах шиг байна. Минийх шиг үү? Би ч тэр ашиглаа биз. Так оо гой 3 айлмтай болчих. Яс хүн тарсан. Үгүй нэг зомби дуграадах юм. Аа юунтэй айгаад байгаа юм. Үгүй энэ зомби намайг альчаал яах юм. Тэг ил би ганцаараа л тоглолч баярлаа шүү дээ. Оо yes. Заарын хүртэл тоглоо. Айрын байгаа мó. Айрнууд халаас яваа чи. Цөөхөн айр нь байна. Яах вэ? Яах вэ? Яах вэ? Яах вэ? Намайг дага учрын олоо буугараа тэр миний гарсан газраа. Гурван ширхэг л Apple цаас хөрш бохо. Би хоёрыг авч заяа. Чи угаас юм юм чи. Аа. Чи юм юм чи гэж хэлсэн шүү дээ. Аа. Мэдчихэж байгаа хэвээр ойлгож байгаа хэвээр. За ерөөдөө ойлгож байгаа. Чи нэг торч тавиад өгч болохгүй байна уу? Оо. Майнер ч бол торчтой л явах хэвээр шүү дээ. Миний brightness хэтэрхий сайн байна аа. На brightness онтраа. Хөөе. Маа. Одоо big x center өгөөдөх. Fluorescence center өгөөдөх. Налив нь хөдлөж чи. На 3 fluorescence байна, cool байна. На чиний big x center төлөө. Хайр майр нь өгөр. Анаа чи айрын хайцаа. Чи айрын пикэк центр хийгээгүй юм уу? Хийгээгүй. Наадхныхаа 3-ыг нөгдөө. Үгүй. За би ингээд торчор цаад явж. Аа чи. Чи дээр нь зөксөдөх чи би. Авал та, хурдан авал та. Над дээр зөксөд авал та. Чааваста. За зөөр халаачхар юм байна. Энийг халаах юм байна. Чи чи нэг ч айр олоогүй юм ба штэ чаас. 6 айр олж байгаа би анх отогл харж байна. Энэ дэлхий дээр. Анх отогл үзэж байгаа юм дэ чи баярлах хэрэгтэй. 10 минутын дотор 6 хаан айр. Are you fucking kidding me man? За. Игэргийн хэд дээр явж байгаа. Очин дөрөв дээр явж байгаа юм яа дээ. Ажид тийш битээ уха. Зомбир битээ барьт. Хоёул угаас суугаа штэ одоо. За одоо шүү дээ янз бүр чинь ойл. Бэлтгэлээ авчлаа шүү дээ. Хүн ирчихгүй тоол шүү дээ. Луунгаа үлээж. Oh my fucking god. Ямар муу юм бэ? Энэ хүмүүс чинь. Үхчих юм уу? Үхчих нь шүү дээ. Мөнгөний хээ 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 тигдэг 7 нь шүү дээ. Тигдэг 7 нь ядчих гад. Үхэхгүй аахгүй. Дөнгөж шинээр орж байгаа хүн цусаа алдахгүй байгаа гэж боддоо. Таамаг. Нүшээ босд нь тоглож исэн хүмүүс саалтад аа би ойлгохгүй нэг гоо саалтад ойлгохгүй энэ ямар нэг алдаа ах серверийн алдаа би нүпс гэж бичиж нүпс гэж бичиж энэ плагны алдаа байна миний 19 цустай харагдчихсан плагны алдаа үгүй чи суг болохоор 19 цустай бас за за 10 метр хөөд чи 16 дээр байна юу ч сонсогдгүй Чи яриад байгаа болохоор над чи сасдгуул л даа.
Таа зөв 11 дээр ирчихлээ. Би уцаад маха авахар явлаа. За. Фурнес нэтрэ авахар явлаа. Чам мах хэрэгтэй юм. Мах хэрэггүй. Надад лоо юм байна. За. Мо цагаан олно. Өсөд ирэхэрэг хийж л байгаа юм шиг. Хаан вэн ин вэн бум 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 бара бум бара бум бара бум. Мюзик бүр 100 болгох тэр юм. Юугаа? Мюзик. Тэгэ штэ. Би энэ давхар дуу сонсож байгаа байхгүй. Чи дууга болооч. Аа. Би их ч юм селети юм гэж хэлчихэж байл штэ. Чи яа дагуу могоо олсон? Агуу олсон тал руугаа л яваа цай. Юу жаарын дуугардгүй. King мөнгөтөл GG well played bro. Хоёлын гоос нөр гай үзсэн алгаа. Эднэр барыг үхчихсэн байж тгүүд. Үхчихсэн штэ угаасаа. Бараг хоёул энд ухаад хэрэг байгаа ч юм. Гараа зүгээр сэлэмтэй гараад алчтай. Сэлмээр яд бай. Торчороо задчих. Тэгдэгч юм билүү. Дайман юм аа. Нэг олигтой хүмүүс орж ирэл. Оо энд юу вэ? Trusy CV file center ч юм. Эсвэл арааши марааши орж ирэл болно. Манайтай алцдаг байхгүй. Баахан дөөш. Apex-ийг болно сайн тоглоно гэж бодсон. Экенстэй байж. Арай арай. Лава мод унс юм аа хайш. Өчгөр арашитай үлдсэн юмс. Хүрлээ агуу олох нь ч юм. Унаа төгчлэг нэг хинг мөнгөтөл. Лоло. Наад тул харах яах вэ? Одоо юу ч сонсохдохгүй байна аа. Харин тийм юу ч байхгүй. Юу ч газар гоччих байгаа юм бах тийм хөлбөж явж байгаа. Би сонсохгүй тийг үзээч. Окей. Телевиз онтраа гэж лээч гэр их маа. Өтөр манай телевиз биш эс нэр өчтөр дуурайсан. Би даймонд олчлоо. Нэр юм уу? X-ray. Оо. Тавс хэрэг дайм нь хоёр. Хоёлоо юугаа яа. Наад лаварууч аач. Чи би энэ чинь яг хаана миний. Би тавс хэрэг дайм даа. Хэрэгцээтэй дайм даа авчлаа. Одоо айрын л хэрэгтэй нь хоёр. Чиний ажилч нь л хэрэгтэй нь. Ва. Таа айр нь болох юм уу? Дайм хэрэг. Чамд бол нь итгэсэн шүү дээ чамд. Яа чи дайм хэрэггүй юм уу? Хэрэггүй. Тэгвэл би энэ чинь явахгүй дээш. Наач юуий? Офсидэ хэрэгтэй шүү дээ хөөхтэй. Өө тийш. Энд чинь амар их лаа. Энд чинь намайг олоо ирээрээд. Ус хэрэгтэй нь хоёу бас. Папак хэрэгтэй, айр нэрхтэй наа. Чи дэш гараа уцаа өдр чадахгүй л байна. Чи айр нь олчлаа. Чи надад баярлж үзээ. Ус олч төгөөд би баярлаа. За чи би айр нь авч авсалаад ирээ. Чи хаана намайг олох нь уу? Чиний замаар л авч. Чи баруун тийш явсан юм зүүн тийш явсан. Аа за. Чигэр явсан. Утлаа ярихаа болж үз. Баруун зүүн ухаж байгаа чигэр явсан. Хаана л аваач. Дуурай байгаа ч тест энэ талтай байгаа энэ харж байгаа олооч чи энэ хараач энэ хараач наад руу ороочи би дээгүүр нь гарах гэж байна цаана нөгөө нэг үзэл та нааш өрөөдөр өрөөч нэг үзэлээ өрөөдөр жоохон ойрт хотлоод дэлхийж унагадаг байсан бол гоё явах айрын yes хүрлээ самаа бол ивгүүдээ бас чи юу авчирсан уу юм надаа авчирсан уу үгүй чи наа нөөп гэж одоо юу ахаалаа авчирлаггүй яа тээ маа энийг авчихаа энэ дэ аяр нэг халаач өө надаа бэлэн 3 аяр нөхгүй ч юм ватер хэрэгтэй байнаа бэлэн 3 аяр нөхгүй аяр нь рэх гэдэг юм чи багт ихгүй ватер гэдэг юм чи багтэр яах юм багтэ ихлэ ололтой чи багта олчихлаа надад чи халаач л да би амар олон аяр олцсон биз тэгээ арай арай чи тэгэхэд нэг ч аяр олоо би наад гэж юу гэсэн үгөө үз аа тэгсэн юм би наад би олцсон болов гэж бодсон чи наад та нэг халаагаад хөйлөө нөгөө би ерөөсөй даймонд фик хийлээ угаасаа хийх юм чи үтгт на аяр нь халааж гин үү алж байгаа нэг авчих За би оо май гоо а усанд гүчээ өрөө дэр я тэгээ тэг тэг ус дээр нөө төрөн байгаа мó
На чи харанхуу болно шүү дээ гадаа. Зүгээрээ. Хүч талдар ба. Харанхуу усан чимж намайг альчдаг. Оо. Яагаад гэвэл надаа хүч шоул байгаа. Шоулаар. Шоул easy. Easy kills. Би одоо яг одоо энэ ерөө онцох. Лаваруу. Чихгүй бити унаа гэж. Аа нэг зомби дуугарч. Бити унаа гэж надаас хуй л та. Хүртлээ бити унаа. Аа бас нас сэтгэл чи хануу чинь. Сайн жаал. Сэтгэл чи хансноо чи. Ханлаа. Би шал өөр газараар явах байсан. Энд чинь хитэн. Оо! Үхэж талд орсон. Үхэж талд орсон. Үхэж талд орсон. Үхэж талд орсон. Би үхэж талд орчлоо. Үхэж талд орчлоо. Нүб. Нүб. Ти лава бөгөлсөн байхгүй юу? Ямар? Тэгээд өгчлээ. Би тэгтээ айтмуудаа яацсан шүү. Хаа нөгөө? Бөгөлсөн шүү. Би өөртөө ганд бөгөлсөн заяа. Нэг хаан бөгөлсөн. Нэг мод нь юм байгаа заяа. Чи бичлэг үчлэг хийгээгүй юу? Биш хийгээгүй шүү дээ. Чааваса. Тэгвэл тэгвэл ингээл энэ хэсэдээ дуусгацгаа хэдэ баяртай. Дараагийн хэсэдэр болцоо. Баяртай. Шал утгагүй өгчлээ. Би бөгөлсөн тэр лаваг нь. Тэгсэн чи над руу урсаа.